За сайн байцгаана уу үзэгчдээ. Өнөөдрөөс эхлээд та бүхэндээ шинэ манга уншиж өгөх болно. За ингээд ямар манга вэ гэхээр энэ та бүхний сайн мэддэг нэг анимегийн манга үйлдвэр нь байгаа. Энэ бол Jujutsu Kaisen. Нууцаар хүн алгатай бэлдсээргүй нээд үзлээ. Гэхдээ зүгээр бид нар чинь зүгээр л 16 та жаал шүү дээ. Хэрэг хүн хараалт алуулах бид мэдэхгүй. Түүнийг бидэнд татцаа яа. Хар шидний ах сургууль руу Окоцуютаг авч явахаар ирлээ. Удсан байх шүү. Надаас бай. Хэрвээ баяшт хэрэггүй. Чамайг зөвхөн ямар хүсэж байгааг чи ер нь ойлгож байна уу? Намайг багч болов ойлгох хичээлтэй. Болооч. Чи намайг үзсэн шүү дээ. Чи надад даалгуулж магадгүй. Хол бай. Рика, Рика гинэ. Уучлаарай, уучлаарай. Та хэд өнөөдөр шилжиж ирж байгаа сурагчийн талаар дуусна уу? Ангийнхаа дөрвөн сурагчийг шүүгэн чигчсэн байсан юм лээ. Тэднийг алж гисэн юм. Манай устдад унаа. Үгүй ээ, зүгээр л түн бэрцгээсэн. Тэгвэл тэр нөхрийг баг зэрэг сургаад өгнө. Хатаасан загас. Бид нар юу вэ? Окоцуютай энэ утга. Үнэ үү? Би өөрийгөө алах гэж үзсэн юм. Гэсэн чи Рика саад болоод байна. Чи их гунигтай харагдаж байна. Өнөөдөр сургуулийн чинь эхний өдөр мэдж байна уу? Би явахгүй. Би яг хэнийг ч гэмтэхийг хүсэхгүй байна. Тийм болохоор гадагшаа гарахгүй. Гэхдээ чи ганцаардсан шүү дээ. Чамтай нэгдсэн хараал яаж ашиглахаас хамаарч хүмүүс тусалж болно. Гол нь ашиглаж сурах хэрэгтэй. Тэгээд оролдож үзгүй эсвэл ийм долоон дур байдалтай бол нэгдүгээр үйл харагдсан хүн. Шинэ сурагч ирж байна. Үзэсгэлэнтэй бэлдээд наадах чинь бүтэхгүй нөхөр гэж дуулсан. Тийм нөхөртэй сайхан харьцаж чадахгүй. Соломон зоодсон. Юу ч гэсэн ороод ир. Эвгүүр амьсгалтай байгаа болтой. Юу ч дуурахгүй сууж л бай. Дүм дүм дүм. Би бол Окоцуюта танилцсантай таатай байна. Энэ шалгалт хэнийг хэсэх үү? Өөй. Чи харагдсан гэдгийг мэдэж байна уу? Энэ анги хараалын талаар заадаг болохоос харагдсан хүмүүсийг цуглуулдаг газар биш. Улсад дунджаар шалтгаангүй нас барсан сургууль болсон хүмүүсийн тоо жил бүр 10,000-д авдаг. Ихэнх нь хүмүүсээс гарч өсрөг энергиэс энэ өсрөг энергийн үр дүн нь хараал. Тэд та нарыг ихэвчлэн хийдэг хүмүүс нь муу талын хараал ашиглагчд байдаг. Чи хараалаар хараалыг устгах хэрэгтэй. Энд бид хараалуудыг устгахын тулд хараалын талаас суралцдаг. Энэ ч л Токиогийн харилцааны сургууль. Наадхаа одоо л хэлж байгаа мó? Түнд хэлээгүй мүү? Би та нарын оронд байсан бол хол зогсох байсан юу? Юута дээр Байзрита Рика тусгай зэрэглэлийн харагдсан Окоцуюта тусгай зэрэглэлийн хараал Рика 6 жилийн өмнө Сендэй хот Мияги Юута төрсөн өдрийн минь. Хөөх би нэгэд өсч болохгүй тэг тэг нэгэд өсчих үү бөгж үү сүүн бөгж байгаа юм. Сүүн бөгж гинэ. Намсч заатан болохоор уялаа гэрэлтээ. Өөй энэ нэгэн түргэн тусламж дуударай замаар онооч миний өнгөрчээ түүний толгойд бяцарчхаж. Рика юута юу том болохоор гэрэлтээ хамлалч юу. За тэр тэрээр өөр тайртай байсан охин Рикагаар хараал үсэх болов. Түүний нэр бол Окоцуюта бүгд эвтэй байдаг санагдав. Ютараа барих бол Рика яах ч ойлгов. Наадхаа эртхэн хэлээч. Ямар тааш болгоомжтой байгаа. Тэд их сахихгүй учир бид тэднийг товчхон танилцуулъя. Надад чийл асуудал хэрэгж харагдаж байна. Харагдсан эсвэг ашиглагч Миказины тэр тусгай хэрэгслээр хараалтыг танилцуулдаг. Хараалтыг ашиглагч Инамак Того түүнийг жижиг зүйлсээр хязгаарлах болохоор түнтэй ярилцах чинь амжилт панда. Би Чи бол панда тусалж дэмжээрэй. За ингээд доо. Миний сонирхож байгаа зүйл дээр ганц ч тайлбар хийсэнгүй. Тэгэхээр чамааг оруулаад 3 хүн 1 амьтан 1-р ангийнхан дөрвөлээ боллоо. Өнөөдөр хар шидийн ангийн бэлтгэл маань 2-2-ороо болох. Панда тэг 2 хамт бол Маки Юта 2 хамт гэсэн. Нөгөө хамтрагч байгаадаа баяртай бай. Би л дээр л байсан тэгж бодсон юм аа. Би ч бас чамайг тэгж болно. Хэрв энэ бүхэн хараалаас болж байгаа бол чи сайн үнийг түр эсэж байна гэсэн үг заваарсан юм. Чи үргэлж хамгаалуулж байждаг. Тийм байж хохирч шиг байшилдаг. Ямар ч зорилгогүй болохоор амьдралдаа нэг удаа хичээл зүтгэл гаргаж үзээгүй үед итгэлтэй байна. Хар шидийн сургууль амархан биш шүү. Одоо хангалттай маа. Надаас нь заастаа яах. Түүнийг уучлаарай. Тэр хаяад баг зэрэг ширүүн болчих юм зүгээр те. Тэр зүв хэлсэн. Тэгээ та нар ч вэ? Энэ энгийн л нэг баг сургууль хүүхдүүд сургахгүй алба болсон байдаг л сургууль. Алга болсон гинэ. Сургууль болон хараалуудыг хамгийн шилдэг ордог ийм газар тэднийг тэд байгалийн жамаараа орно. Хүүхдүүд рүү хараал дээрээ. Тийм ээ, бидний мэдж байгаарх хоёр хүүхэд рүү. Хөл хөдөлгөөнтэй газар болон дурсамжууд байдаг. Эдгээр дурсамжуудаас хараалыг үүсгэх магадлалтай байдаг. Сургууль болон эмнэлэг хүмүүсийн дурсамж сөрөг сэтгэл хөдлөдөг газруудыг үүрэгдэх харамсалтай үзэн ядалтай ч зов. Үүний үр дүнд хараалууд үүсдэг юм. Хараалыг устгаж хүүхдүүдийг ав. Бас зохицохоор л гардаг шүү. Харанхуйгаас бэлэн гарах үнэр харанхуй бузарсан орхихгүй ариулсан. Шөнө болоод байна уу да? Хаалт байгаа юм аа. Та нарыг гаднаас нь харагдахгүй үйл үзэгдэл болгож байгаа юм. Бас хараалын дүр төрлийн илтгэл гаргадаг юм. Дотроос нь амархан эвгүй болдог. За тэр битгий л битгээрэй те. Үхгинэ багшаа бэлд гэрсэн зурагтай төвлөр. Ийшээ ийшээ. За ингээд манга маань эхний дугаар дуслаа. Үргэлжлүүлэн та бүхэндээ унш хүргэх болно.